сайн байна уу сонсолт байна. Юу Академийн англи хэлний A1 төвшний дээр тавтам ирлээ. Миний хэл дээр present perfect continuous tense үздэг. Төгс үргэлжилж байгаа одоо цаг. Энэ нь a cow has been drinking water. Үхэр ус уусаар байна. За энэ цагийг хэзээ хэрэглэх вэ гэхээр өнгөрсөнд эхлээд дуусаагүй байгаа үйлдэлт үйлдэлүүд. За түрүүний өхөр усууд уусаар байна гэдэг чинь юу гэсэн үг вэ? Тэр уух үйлдэл нь өнгөрсөнд эхэлсэн гэсэн үг. Гэхдээ одоо хүрт дуусаагүй байгаа. Яг одоо цагт тэр нь одоо хүртэл болж байгаа гэж ойлгох нь байна. За тэгэхэд үйлдэлт үйлдэл гэж бас нөгөө талд нь юу хэлээд байна вэ гэхээр тавд бидний нүдэнд харагдах ямар нэгэн үйл үйлдлийг хэлж байна гэж ойлгож байна шүү. Жишээлбэл гүйх, унших, бичих, шидэх, унах, унтах гэх мэт. Харин үйлдэлт бус үйлдлүүд гэж юу хэлвэ гэхээр нүдэнд ерөнхийдөө бол харагдахгүй. Abstract тийм үйлдлүүдийг хэлж байна гэж ойлгож байна шүү. Жишээлбэл үйлдэлт бус үйлдлүүдэд жишээлбэл юу ажиллах вэ гэхээр мэдэх, санах, мартах, бодох тиймэрхүү нүдэнд одоо харагдахгүй тийм үйлдэлүүд хэлж байгаа шүү. За дохио үгс нь ерөнхийдөө бол present perfect цаг дээр байдаг шиг ерөнхийдөө адилхан. For гэдэг нь одоо хэр удаан үргэлжилсэн, хэр удаан үргэлжилж байгаа вэ гэсэн тийм утга ерхийг хэрэглэдэг. За just тэгээд since гэдэг төлхөөрөгчин хизэнээс одоо энэ үйлдэл одоо үргэлжилж байгаа вэ гэж тийм утга илэрхийлэгд хэрэглэдэг. Тэгээд never ever. За ерхий хэлбэрийн нарыг үүлэн эзэн тэгээд туслах үүлэг ерхийдөө энэ хэсэг нь яг present perfect цагтай адилхан. Төгс одоо цагтай адилхан. Гэхдээ одоо энэ дээр нэг юм нэмэгдэж байгаа. Нэг өөр юм нь been. To be гэдэг үйл үгийн past participle хэлбэр been. Тэгээд үүлэг үндсэн үүлэг. Гэхдээ энэ үйл үг чинь үндсэн үйл үг нь ing хэлбэр дээр байх хэвээр. Яагаад гэвэл үргэлжлэх цаг хугацаар тийм ээ. Тийм учраас ing-тэй заавал байх хэвээр. За live гэдгийг аваад үзье. Live гэдэг үйл үг living болно тийм ээ. ing-тэй заавал байх хэвээр гэсэн юм чинь. Тэгээд have been эсвэл has been. Have been гэдэг туслах үйл үгтэй эдгээр одоо үлийн эзэн үгс нийцэн. Has гэдэгтэй, has been гэдэгтэй he, she, it ганц тондор 3 дугаар бит үлийн эзэн үгс нийцэн. Хольж солихгүй шүү за. We has been гэхгүй эсвэл he have been гэхгүй. Заавал өөр өөрсдийн зориулсан одоо үлийн эзэн хэрэглэх нь. Тэгээд in Asia. Жишээлбэл we have been living in Asia. Тэгэхээр бид Азад амьдарсаар байна. Амьдарсаар ирсэн. Ерөнхийдөө бол амьдрах үйлдэл нь өнгөрсөнд эхэлсэн гэхдээ одоо хүртэл үргэлжилж байгаа гэж ойлгохоор байгааз. She has been living in Asia. Тэр Азад амьдарсаар ирсэн. За үгүйсэхэд монгол хэлэн дээрх одоо хөрвж байгаа хэлбэр нь одоо утга нь арай нэг өөр болж байгаа. We have not been living in Asia. За мэдээж одоо батлан хүрнэхдээр бид нэр үйл үгийнхаа ард одоо sar, ser, sor дагуур залгаж байгаа. Гэхдээ үүсгэхдээр бид нэр монгол хэл дээр тийм юм байхгүй шүү дээ, тий? Зүгээр л we have not been living in Asia гэвэл бид Азад амьдраагүй. Зүгээр л амьдраагүй л болчихж байгаа байхгүй юу? Ямар нэгэн үргэлжилсэн одоо хэлбэр байхгүй учраас шууд амьдраагүй гэж шүү дээ, тий? Амьдраагүй гэдэг чинь ерөнхийдөө бол өнгөрсөнд тэр амьдраагүй амьдраагүй байх одоо үйлдэл нэхэлсэн. Тэгээ одоо хүртэл амьдраагүй байна гэж ойлгоно, тийм ээ. За асуухад болохоор мэдээж одоо урд нь ямар нэгэн туслах үйл үг хэрвээ хэрэгэлдэг бол тэр туслах үйл үг нь үгэлбэрийн ихэнд очиод тэгээд асуулт болж урьж байгаа. Have they been living in Asia? Тэд Азад амьдарсаар ирсэн үү? Has she been living in Asia? Тэр Азад амьдарсаар ирсэн үү? За одоо харин хэдэн шарыг we have been studying since 8 o'clock. За энэ цаг гол нь юг чухалчилж илэрхийлээд байна гэхээр өнгөрсөнд эхэлсэн гэхдээ одоо хүртэл үргэлжлэж байгаа үйлдэлт
үйлдэлүүдийн талаар үүлэхэд хэрэглэгдэнэ. За энэ дөр гол үйлдэлүүг нь хичээл давтах тийм ээ, studying. За хэр одоо удаан эсвэл хизэнээс одоо давтсаар байгаа. Бид өглөөний 8 цаг, за өглөөнийс юу яах вэ зүгээр, бид 8 цагаас хичээлээ давтсаар байна. Давтаж байна. Монголоор тэгэж хэлж болно тийм бас давтаж байна. За дараах нь I have been writing for years. Би олон жил бичиж байна. За англиар зүгээр writing гэдэг чинь ерөнхийдөө бол ном бичгийг хэлдэг л дээ. Зүгээр заавал write a book гэхгүй, writing a book гэхгүй. Зүгээр writing гэвэл угаас цаанаас ойлгомжтой. Юу хүн одоо юу бичдэг үлээ те голцоо ном бичдэг. За яг уу сонин монин бичиж болно л доо те нийл мэдл. Гэхдээ зүгээр дангаар нь writing гэвэл ерөнхийдөө голцоо ном гэж ойлгогддөг шүү. Заавал book гэж хэлэхгүйгээр. Би олон жил ном бичсээр ирсэн. Би олон жил ном одоо бичиж байна. Тэ? Монголоор ерөнхийдөө бол цаад утх нь бичих үйлдэл нь өнгөрсөн тэгэлсэн. Гэхдээ одоо хүртэл үргэлжлэж байгаа гэж ойлгохдоорогоос тийм ээ. I've been flying 747s for 20 years. For гэдэг дохоо үгчин тэр үйлдэл хэр удаан үргэлжилсэн гэж хэлэхэд тусалдаг одоо тийм төрлийн үг. Би 20 жилийн туршид 747 одоо онгоц төрлийн онгоц нисэсээр ирсэн. Одоо нисгэгч байх нь шүү дээ, пилот. За энэ онгоц байдаг шүү дээ 747. Тэгэхээр 40 одоо 20 жилийн турш одоо нисэсээр ирсэн байх шүү дээ. Анх одоо 20 жилийн өмнө одоо 747 төрлийн онгоц нисч эхэлсэн байх тий. Тэгээ одоо хүртэл нисэж байгаа гэсэн тийм утгаа гаргаж байгаа шүү. За сүүлд нь the COVID-19 pandemic has been growing rapidly since early 2020. Гол үл үг нь growing, ургах, өсөх, өргөжих, тэлэх тийм ээ. За гол утга нь юу гэж байна? 2020 оны ихэс COVID-19-ийн цар тахал хурдцтай одоо өргөжсөөр ирсэн, хурдцтай одоо ихсээр ирсэн гэсэн тийм утга агуулж байгаа хгүй. Тэгэхээр одоо 2020 оны ихэс эхэлсэн байх нь шүү дээ тий. Тэр өргөжиж эхэлсэн үйлдэл нь тэгээ одоо хүртэл үргэлжлэж байгаа. Тийм биз дээ тий. За би яг одоо яг цаг тухайтай яг холбоотой утга учиртай яг жишээ оруулъя гэж удаад энийг оруулсан байгаа. За тэгэхээр энэ жишээл дээр та бүхэн present perfect continuous буюу төгс үргэлжилсэн үргэлжж байгаа одоо цаг ямар учиртай ойлгосон байх гэж найдаж байна. Ерөнхийдөө бол өнгөрсөнд эхэлсэн тэгтээ одоо хүртэл дуусаагүй байгаа үйлдэлт үйлдлийг заахад хэрэглэх нь шүү. За тэгээ энэ хичээл таагдсан гэдэгт итгэлтэй байна. Дараагийн хичээл дээр уулзцгаая.